нүүрстэд хөөгдөхгүй. Харин нүүрсдгийг эх орноос нь авна. Энэ өдрүүдэд их олон юм их тодорхой болж байна. Би яг 7 хоногийн өмнө одоо 3 дахь өдөр ярьцлага өгсөн. 7 хоногийн хугацаанд Монголын ард түмэн ялж байна. Яагаад ялж байна вөхөр? Хэн нь нүүрсчэд, хэн нь нүүрсний хулгайтай холбоотой вэ гэдэг энэ асуудлууд улам бүр тодорхой болж байна. Өөртөө гарч ирж байна. Илчлэгдэж байна. Энэ ямар хэмжээний улс орныг хэрсэн, эрх мэдэл сүлдсэн, худалдаж авсан, ямар ч үнээр хамаагүй эрх мэдлийн оройд залрахаар удаарч байгаа гэдэг олон зүйлийг энэ өдрүүд илчилж байна. Энэ бол Монголын ард түмний ялд. Тийм учраас би Гомжов энэ Занданшдаар ерөнхий сайдын хэлсэнчлэн нүүрсний хулгайтай тэмцэнэ гэдэг бол боломжийг хулгайлж байгаа. Цалин тэтгэмжийг нэмэх боломжийг хулгайлж байгаа. Хүүхдүүдийн сурах боломжийг хулгайлж байгаа. Монголын ирээдүйг хулгайлж байгаа. Энэ хулгайчтай хийх тэмцэл гэж ойлгох ёстой.